Эмгэнэл Содвын Баясгалан. Монгол Улсын соёлын гавьяат зүтгэлтэн үндэсний их дээд сургуулиудад 60 гаруй жил багшилсан нэрт соён гэгээрүүлэгч, орчуулагч доктор профессор Содвын Баясгалан 2019 оны 8 дугаар сарын 25-ны өдөр өвчний улмаас таалал төгссөнд гэр бүл үр хүүхэд, төрөл төрөгсөд нь гүн эмгэнэл илэрхийлж байна. Содвын Баясгалан 1935 оны 11 дугаар сарын 2-нд Сэлэнгэ аймгийн Алтанбулаг сумын Алтанбулаг хэмээх газарт Содов Сэрмаа нарын ууган хөө болон мэндэлжээ. Тэрээр 1952 онд Улаанбаатар хотод үлгэр жишээ 1-р дунд сургууль, 1952-оос 1956 онд Москвагийн улсын багшийн их сургуулийг сэтгэл судлал гоозон мэргэжлээр төгсөж, улмаар тус сургуулийн аспирантурт суралцан эрдмийн зэрэг хамгаалсан байна. Нэрт соён гэгээрүүлэгч Содвын Баясгалан 1956-аас 1973 онд улсын багшийн их сургуульд багш, декан, 1973-аас 1988 онд Монголын эрдэм дэлгэрүүлэх нийгэмлэгт лектор, 1988-аас 1990 онд Монгол кино үйлдвэрт баримтат киноны ерөнхий редактор, 1990-ээс 1993 онд Ил товчоо үг сонины газруудад тоймч редактор, 1993-аас 1997 онд Монгол Улсын ерөнхийлөгчийн нийгмийн бодлогын зөвлөх, 1993-аас 1998 онд Соёл урлагийн их сургуульд багш, 1998-аас 2016 онд кино урлагийн дээд сургуульд багш, тэнхимийн эрхлэгч, эрдмийн зөвлөлийн дарга, 1998-аас 2009 онд Монгол Улсын их сургууль, соёл эрдэм дээд сургууль, утга зохиолын нийгмийн ажилтны дээд сургууль, Дорнод эхний дээд сургууль зэрэг их дээд сургуулиудад багшилж байлаа. Тэрбээр ухамсарт амьдралынхаа 60 гаруй жилийг үндэсний сэхэтэн боловсон хүчин бэлтгэх үйлсэд зориулж олон мянган шавь төрүүлсэн нэрт сурган хүмүүжүүлэгч байлаа. Баясгалан сурган хүмүүжүүлэх ухаан сэтгэл судлалын чиглэлээр олон арван нийтлэл, сурах бичиг, уран сайхны болон баримт киноны зохиол, жүжигийн зохиол бичиж олонний хүртээл болгосон авьяаслаг уран бүтээлч, эрдэмтэн судлаач байлаа. Тэрээр орчин цагийн орчуулгын томоохон төлөөлөгчдийн нэг бөгөөд Оросын нэртэй зохиолчдын хэдэн арван бүтээлийг орчуулан олонний хүртээл болгосон Ерөв улсын авьяаслаг орчуулагч юм. Төр засгаас түүний хөдөлмөр бүтээлийг өндрөөр үнэлж, Монгол Улсын соёлын гавьяат зүтгэлтэнд цол хүртээж, Ардын хувьсгалын ой медалиуд болон сэтгүүл зүйн салбарын дээд шагнал, ган үзэгтэн, утга зохиолын салбарын дээд шагнал, алтан өд, ардын боловсролын тэргүүний ажилтан, радио телевизийн тэргүүний ажилтан, хэвлэл мэдээллийн тэргүүний ажилтан зэрэг цол шагналуудаар шагнагдаж байлаа. Монгол Улсын соёлын гавьяат зүтгэлтэн нэрт соён гэгээрүүлэгч, сурган хүмүүжүүлэгч, бэлэг авьяас төгөлдөр дуун хөрвүүлэгч, Монгол киноны зүтгэлтэн, авьяаслаг нийтлэлч Содвын Баясгалан таны бүтээлч, оюунлаг, ажилч хичээнгүй, хүнлэг, нөхөрсөг хөгжилтэй эгэл даруй зан чанар бидний сэтгэл зүрхэнд үүрд гэрэлтэн орших болно. Монгол кино нэгтгэл, жигжидийн нэрэмжит кино урлагийн дээд сургууль.